За 23 оны санхүүгийн нэгтгсэн тайлан дээр за 137 төрийн өмчит хуулийн этгээдгээс за тэр дундаа 109 байгууллага дээр санхүүгийн одоо санал түвэлт гарсан байна. За тэр дотроос 38 нь хязгаарлалтаа түвэлтэ гарсан байна. Тэгэхээр нэгсэндээ 3-ны 1 нь хязгаарлалтаа буюу асуудалтай. За тэгээд тэр 38 дотор яг боловсролын салбар дээр бол за Монголын хамгийн том төрийн өмчит сургуулиуд ер нь бүгдээрээ орцсон байна л та. Монгол Улсын сургууль, шинжлэх ухаан технологийн сургууль, технологийн сургууль, Мобис, хөдөө аж ахуйн сургууль, соёл урлаг. Тэр энэ сургууль, энэ таван сургуульд суралцж байгаа нийт оюутан 50,000 оюутан байдаг юм байна. Тэр Монгол Улсын нийт ихтэй сургууль суралцж байгаа нийт оюутны 40% нь суралцж байгаа яг энэ таван сургууль дээр хязгаарлалтаа дүгнэлтүүд ингээд гараад байгаа нь ер нь бол асуудалтай гэж бодож байна л та. Ер нь санхүүгийн тайлан дээр хязгаарлалтаа дүгнэлт гарч байгаа бол энэ менежментийн асуудал шууд яригдана гэсэн үг. 50,000 оюутны ард дахиад бараг 100,000 гарав аав ээж нар тэр хүүхдийнхаа төлөө сургуулийнхын төлбөрийг нь төлөх гээд насаараа хурамтлуулсан мөнгөө зарж байгаа аав ээж нар байгаа байхгүй. Тэгэхээр энэ хязгаарлалтаа дүгнэлтүүдийг ингээд гаргаад ингээд нэг яриа болгоод орчих юм уу? Эсвэл энэ төрийн өмчит сургуулиуд дээр менежментийн том реформ хийх юм уу? Нэгдүгürt. Хоёрдугарт засгийн газрын тусгай сангууд байна. За 22 тусгай сангаас 20 тусгай сан дээр аудит хийгдсэн байна. За тэр дундаа нөгөө л алдарт боловсруулалтын зөвлөлийн сан. Ер нь сүүлийн 10 жил аудитын төгөлтөн дээр дандаа хязгаарлалтаа хамгийн их асуудалтай гарч ирсэн нөрөө боловсруулалтын зөвлөлийн сан. За энэ удаагийн аудитын төгөлтөн дээр ч баг за 120 тэрбум төгрөгийн асуудал зөрчил гэж гарсан байна. А тэгээ бүр сонирхолтой нь тэр 120 тэрбум төгрөгийн зээл хөө хилцэх хугацаа дууссан найдваргүй болох эрсдэлтэй гэсэн мөн. Тэгэхээр татвар төлөгчдийн мөнгөөр зээл авчаад тэр нь хөө хилцэх хугацаа дууссан гэдэг хизээж ойлгохгүй юм байна. Юу гэсэн үг вэ? Хаан банкнаас чи бид нэр зээл авчаад хөө хилцэх хугацаа дуусна гэж байдгүй шүү дээ. Тэр яагаад татвар төлөгчдийн мөнгөөр олгосон зээл хөн хилцэх хугацаа дууссан гэсэн аудитын төгөлтөн дээр гардаг юм бол найдваргүй болох эрсдэлтэй гэж ер нь бол сүүлийн олон жилийн аудитын төгөлтөн дээр байдаг. Хамгийн гол нь аудитын төгөлтөн дээр бүх зүйл нь асуудалтайгаа жишээтэйгээр байдаг боловч авсан арга хэмжээл ховроогоод байгаа юм л та. Тэр энийг нэг зэгцлэх ёстой гэж бодож байгаа. Тэгээ бас ерөнхий аудитор, ерөнхий аудит загжаан даргын дүгнэлтийн үгэн дээр бас нэг ноцтой асуудал хөндөгдсөн. Боловсролын зээлийн сангийн гадаад зээлийн авсан тэр асуудалтай иргэн төлөвтэйгүү зээл Монгол банкны саарал жагсаалтанд хизээж орохгүйгээр явж ирсэн. А гэтэл боловсролын зээлийн сангийн 70% санхүүжилт нь явагддаг дотоодын оюутнууд нэгсэндээ ардын хүмүүс нь алдсан байж авсан нэг 4 сая төгрөгийн зээл нь иргэн төлөвтэйгүү бол Монгол банкны харж хэсалтанд ордог, диплома хураалгадаг. А гэхдээ гадаад зээлээр авсан хүүхдүүдийн зээл нь хизээж иргэн төлөгдөж байгааг тэрний араас хинч хөөцөлдөж байгааг. За энэ аудитын дүгнэлтэн дээр бас 147 хүүхдэнд бүр холбогдож чадаагүй гэж байгаа. Тэгэхээр энэ байдлыг энийг яах вэ? Энэ яагаад Монгол банкын тулн тэр нэрсэнд өгөхгүй байгаа юм бол уулын шийдвэр нь гарсан гэж ойлгосон. Асуулт асуучих уу гэлч юу? За. Хэн хариулах уу? Далан Батар ирэх шүү бас. Хариулъя. Төсвийн зарлагын хяналтын дэд дөрөнд. За, Батнарын эмнэлэг гишүүний ихний асуулт нь хариулъя. Яалтч байхгүй. Яг энэ төсвийн сахилгын баттай холбоотой төсвийн хөрөнгийг үр ашиггүй зарцуулаад байгаа. Аудитын дүгнэлт гардаг. Аудитын дүгнэлтийг цааш нь арга хэмжээ болгодгүй юм асуудал л үжигэрсэн юм байна лээ. Тэр байтугай өнгөрсөн парламентын үед арга хэмжээг тооцоолохоор сөрөг болон хязгаарлалтад дүгнэлт хүргэсэн, хүлээн авсан албан тушаалтнуудад арга хэмжээ авахуулахаар хяналтын дэд хороноос, зарлагын хяналтын дэд хороноос албан бичиг ерөнхий сайдад хүртэл хаягдж явуулж исэн. Харамсалтай нь
энэ альбом бичгийн хариуг заасан хугацаанд нь хөргүүлээгүй. Энэ альбом бичгийн дагуу арга хэмжээ хэсэг авсан хэсэг нь тодорхойгүй байгаад дитг. Үеийг үед яг ингээ хариуцлагагүй байдалд нь хариуцлага тооцдог энэ механизм нь ажиллахгүй явсан юм л. Тэгэхээр таны хэлж байгаа бол маш үнэн зөвтэй. Залуу хүмүүсийн үед үнэхээр чухал асуудлыг хөндөж байна. Тэгэхээр энийг ч бас цааш цаашд нь анхаарах ёстой. Аа, зарлагын хяналт эндээд хорооноос бол мөн холбогдох хүмүүст нь бас албан бичгийг хөргүүлэн шаардлагатай тохиолдолд улсын хурлын тогтоол гаргуулахар төсвийн байнгын хороо болон улсын хурлын дарагд хандах болно. За, боловсролын зангийн сангийн зээл болон дэлхийн Монгол банкны холбоотой асуудал манай ажлын хэсгээс харилцаж байгаа. За, хэн бэ? Аа, Наранбаяр сайд. За, маш зүйтэй асуудлуудыг хүндэж байна уу, Батнаар эмнэлэгч шүү дээ. Тэгэхээр энэ тэр ер нь ихтэй сургуулийн удирдлаг бол дээд боловсролын тухай хуулиараа удирдах зөвлөлийн ингээд шийдэл яваддаг байсан. Гэхдээ бид энэ чанарын тогтолцоог нь сайжруулах, хариуцлага тооцоолохоор бас хандах болно уу? Хязгаарлагдсан бол ийм юм гаргаад 2 жил дараалтсан сургуульч шиг Монгол улс их сургууль 2 жил дараалаад хязгаарлагдмал гэсэн ийм дүгнэлт авчихсан. Энэ дээр бол холбогдох этгээдүүд нь бол хариуцлага хүлээх ёстой гэж бодож байна. Ер нь ил тод ийм чанарын сайн удирдлагын тогтолцоотой газарт бол ийм гарахгүй шүү дээ. За, юуны хувьд тэр боловсруулалтын зээлийн тэр авлагын тайлбарын тухайд нэг хитэн одоо эргэцүүлэн баримт бичгийг ингээ харахаар 2011 оны 7-р сарын 10-нд батлагдсан дээд боловсруулалтын санхүүжилт нийгмийн баталгааны тухай хуулийн 8-8 дахь заалтад сургалтын зээлийг хөнгөлөх чөлөөлөх иргэн төлөх тухай улсын хурлын хурлаас тогтооно гэж заасан. Энэ цогцолтол нь 23 оны 7 сарын 7-ны өдөр. За, гүйцэж хариулъя. Наранбаяр сайд микрофоныг өгье. За, энэ заалт нь бол 7 сарын 7-ны өдрөөр одоо хууль хүчингүй болох хүртэл үйлчилсэн байгаа. 23 оны 7 сарын 7-ны өдөр хүртэл. Энэ батлагдсанаас хойш бол боловсруулалтын зээлийн сангаас олгогдсон санхүүжилтийн нэг төрөл болох гадаадад суралцуулах зээлийг зохицуулсан 12 оны 19-р тогтоол, 13 оны 271-р тогтоол, 20 оны 70-р тогтоолын хавсарлч урмууд болон суралцагчтай байгуулах гэрийн зээл иргэн төлөх тухай зохицуулт нь бол нарийвчлан тусгагдаагүй байсантай холбоотойгоор тус сан зээлийн иргэн төлөлтийг шаардах эрх бүрдээгүй ингээд байгаад байгаа. Тэгэхээр улсын их хурл дээр байнгын хуруунд дээр ажлын хэсэг байгуулагдсан. Энэ ажлын хэсэгт миний бич гэсэн итгэвчтэй оролцоод яг энэ эргүүлэн төлөхийн бодлогыг л нарийн тусгачий гэсэн ийм зүйлийг ярьж байгаа. Тэгэхээр ер нь бол ингээд 10 жилээс дээш хугацаанд төлөөгүй явж байгаа энэ авлагыг ингээд харахаар нилээ их дүнтэй олон хүн ингээд байж байгаа. Би өчигдөр байнгын хуруунд энийг мэдээлсэн. За, тэгээд энэ 10 жилээс дээш байгаа энэ одоо төлөөгөө байгаа хүмүүстэй бол өнөөгийн үйлчилж байгаа энэ журам дүрмийнхэн дагуу ингээд шинжлэх шаардлагатай ийм зүйлүүдийг нь бол бид нар ингээд нөхөн төлүүлэхээр эргүүлэн төлүүлэхээр ажилланаа. Ер нь бол 10-аас дээш жил төлөөгөө байгаа хүн нийтдээ 502 байна. Гадаадын зээлийн авлагын тухайд. За, энэ мөнгөн дүн нь болохоор зэрэг нийтдээ нийт авлага болон хүүтэйг нийлээд ингээд нэг 48 ийм тэрбум төгрөг болчихсон ийм нөхцөл байдалтай байгаа. Энэ тэгэхээр зэрэг энэ авлагыг төлүүлэх авсан бол эргүүлж төлөх энэ нөхцөл энийг үгүйг бид нар эргэж харж наривчлах энэ ажлыг үргэлжлүүлэн түүнээс гадна тухайн үед үйлчилж исэн хууль журмынхаа дагуу яг ингээд төлөө дуусцүүлтийн бол бүх одоо орлог гарга юу н хаах юм шаардлагатай байгаа. Цаашдаа ч гэсэн энэ боловсруулалтын зээлийн сан дээр бид бас дэлхийд нэртэй сайн сургуульд хүүхдүүдийг явуулахаас гадна бас өчигдөр найдлаа гишүүлж гэсэн хэлж ирсэн. Ер нь бол энэ боловсон хүчнээ Монголтой сайн бэлтгэх дээр анхаарал өгдөг гэсэн юм ярьж инлээ. Тэгэхээр энэ бол асуудлыг бий ч гэсэн дэмжин тухайлбал энэ боловсруулалтын зээлийн сан чинь дотор ингээд нэг таван ангилалтай байгаад байгаа. Гадаадын зээлийн дотор хоёр магистр, бакалавр, доктор гэдээ ингээд хоёр магистр, доктор, бакалавр гэдээ байна. За, оюутан хөгжлийн зээл гэдээ байгаа. За, энэ оюутан хөгжлийн зээл бол ер нь дотоодын ихтэй сургууль сурж байгаа хүмүүст зориулсан байгаа. Энэ дээр ч гэсэн их олон асуудлууд бол урган гарч байгаа. Энэ зүйлүүдийг бол тухайн үед би байнгын хороондоо бас мэдээлээд энэ дээр хийх шинжилүүдэд хамтран ярилцаад явъя гэсэн ийм бодолтой байна. Баярлалаа.